Дархуул аймгийн засаг дарга Насанбат хөрөнгө оруулалт хөгжлийн бодлого төлөвлөлтийн хэлтсийн дарга Батцухнаар өнөөдөр хүүхэд залуучуудын соёл хамралтын зохицуулалт хийгдэж байгаа агаарын дугуй АСИК аргачлал сөрлүүлэх ажилдаа танилцлаа. Өнөөдрийн байдлаар агаарын дугуй сөрлүүлэх ажлыг Sigma's компани гүйцэтгэж байгаа бөгөөд гүйцэтгэл нь 30% тавина. Харин АСИК аргачлал сөрлүүлэх ажлыг Дархан Уян компани гүйцэтгэж гүйцэтгэл нь 60% байгаа юм байна. Яг үндсэндээ бүх том карааны ажлууд хийгээд дуусаад шалгалтаа хийгээд дуусан гутаа энэ гадна ажлууд руу орох гэдэг байна. Тэгвэл одоо эдрийг хийгээд нэмэр байхгүй болчихлоо. Энэ ажлын график төлгөө та нарын дотоод юу ямар юу гэж бодсон? 9 сарын 25-нд ерөнхийд бол 3 сарынаас гэрээ дуусч байгаа. А одоо яг гэрээ сунгахсан нь 11 сарын 1 гээд өгсөн байгаа. Тэгэхгүй бол болохгүй. Яг бас бид нар саяас одоо шинэ энэ ажил эхлэл хойвжих энэний нэг зам хийчихсэн шүү дээ тийм яг замын өвчл тавьд нэгэл бид нэр яг битөө очно авах гэж хахт зам хааж ерөөс оруулахгүй гэдэг байгаа байхгүй тэгээ бид нэг 7 хоног чалдаг юм аа дээд нь одоо жишээ нь ингээд тоглоом бид нэг урдаас оруулж ирж байгаа шүү дээ тэгэхээр зуршил компаниа дамжуулж тоглоом авсан байхгүй а тэгэл одоо шинэ гарт нэг ирэх болч юм уу таарахгүй дутуу байдаг юм ирсэн юм байна а тэр мэрийг уршаад захиад авах талаа айгаа одоо нэг корона гэж хэл хаалттай гэж хуцаа алж байгаа их байгаад байгаа тийм тэгээд нэг суур дэргэл бид нэмэлт одоо шинэ 20-30 хувь хайр айрын нэмэлтээр инд авчиж хийсэн одоо шинэ зургууд суулгаад байсан. Хийсэн ажил бол 10 сарын юу тогтчлэлт энэ төртэйгээ нийлээд цаатлын хугацаа 11 сарын 1 гэж өгч байгаа. Гэхдээ яг тогтчлэлт дээр нэг зүлэн мөлөө бас үлдэж байх тийм. Энэ бүгд замлбар хийж болох байх. Хамгийн гол нь эдгээр тоглоомыг суйрлуулахдаа аюулгүй байдлыг бүрэн хангаж техник технологийн дагуу гүйцэтгэх хэрэгтэйг зөвлөлөө. Энэ жил Миний Монгол цэцэрлэгт хүрээлэнд хөлбөмбөгийн иж бүрэн талбайг улсын төсвийн 1.6 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтаар дорны өргөө компани гүйцэтгэж байгаа. Ажлын явц нь 90% гүйцэтгэлтэй байна. Энэхүү талбай нь дэлхийн жишгт нийцсэн олон улсын тэмцээний уралдаан зохион байгуулах боломжтой бөгөөд 6 игнээ гүйлтийн зам үзэгчийн суудал тамирчдын хувцас солих өрөө таслаатай байхаараа онцлогтой юм а. Дорны өргөө компани энэ 2005 сарын 17-ноос юугаад 20-ны өдөр энэ хөлбөмбөгийн талбай ажил эхэлсэн. А одоогийн байдлаар бол ажлын 90% өгч юм. Бид нэр одоо яг хиймэл ногоон зүлгөө бол дийлгээд нах бэлтгэл ажилдаа өгч энэ. Хизээ үлээлгэж өгөх гэсэн үг л тэгэхээр. За энэ сарын үргэхэд бол сүүл гэхэд бэлэн болчихно. Мөн Дархан сумын 6 дугаар багч нэр тавигдж байгаа 2079 км хатуу өвчлөлттэй замын ажилдаа танилцлаа. Тус замыг МАЗ компани гүйцэтгэж байгаа бөгөөд гүйцэтгэл 80%-тай. Дархан сумын 6-7 дугаар багч нэр тавигдж байгаа 3.3 км хатуу өвчлөлттэй авто замын ажил 45% гүйцэтгэлтэй байна. Тус ажлыг Захин бар инженерийн компани, Өнөр зам компанитай хамтран гүйцэтгэж байгаа юм а. За улсын төсөв хөрөнгө оруулалтаар 2020 онд одоо дархуул амжилт хэрэгжиж байгаа нэг төсөл хамжаа нь бол шин дарханыг одоо хуучин дарханттай холбох энэ хоёр дахь замын асуудал байна. Энэ нь бол нийтээ нэг 2 км гарын замын асуудал ааж байгаа. Энд бол гүйцэтгчээр Захин бар инженеринг Өндөр зам гэсэн хоёр компани бол түншлэлээр орж ирж гэрээ явуулаад энэ замыг хоёр талаас нь ажиллах нь хийж байна. Яг одоо бидний энэ зогсож байгаа энэ хэсэг бол Өндөр зам компани одоо хийж байгаа 400 орчим метр одоо юм замын суурийн ажил одоо 50% гүйцэтгэлтэй бэлтгэл хангалттай явж байна. За энэний яг өдөөс нь угтаад 2-р ирээдүйн зогсвар сургуулаас шинэ дархуучин дарахныг холбосон 1-р ээлжээр хийгдсэн замыг хөндлөн гараад 31-р хороолыг дамжиж гарч ирж байгаа замын ажлыг бол Захин бар инженерийн компани мөн хийж байгаа. Тэнд бол мөн 1 км орчим удаа замын ажил хийгдээд ингээд явж байгаа. Энэ хоёрын дунд бас тодорхой хөрөнгө асуудал бол шийдэгдээгүй үлдсэн бас 1 км гарын удаа юм замын асуудал байж байгаа. Энэ нь бол эх онд одоо усын төсөвтэй тавигдээд хийгдэхээр бид нар төлөвлөгөө аргад одоо ажиллаж байна. Бүтээн байгуулалтын ажилтаа танилцаж гэрээний дагуу ажиллаа чанартаагаар гүйцэтгэн хүлээлгэж өгөхийг аймгийн засаг дарга үүрэг болгосон юм а.